Явхан гин картын тоног төхрөмжийн гүйцэтгэлд шууд нөлөө үзүүлдэг чухал хэсэг юм. Явхангид зарцуулах зардал нь тоног төхрөмжийн нийт зардалд баггүй жин дарддаг тул явхангийн элэгдлийг оновчтой удирдах нь таны машины бүтээмжийг нэмэгдүүлээ зогсохгүй зардал хэмнэхэд тань тусална. Вагнераз тоног төхрөмж компани бүтээгдэхүүн дэмжих хэлтсийн төлөөлөгчд явхангийн хэмжилт үзэлгийг харилцагчийн ажлын талбарт очиж үн төлбөргүй хийж гүйцэтгэдэг. Шаардлагатай тохиолдолд кат үйлдвэрийн мэрэгжилтнүүдийн хамт тоног төхрөмжийн зөв ашиглалт эдлэгийг уртасгах зөвлөгөө сургалтыг өгөх боломжтой. Газар дээр нь хийсэн үзлэг хэмжилтээр явхангийн элэгдлийн хувийг тодорхойлж, засвар үйлчилгээний төлөвлөлт, сул зөксөлтөө сэргийлэх зөвлөгөө өгдөг. Caterpillar-ийн Монгол дахь цорын ганц албан ёсны дилер Wagner-аз тоног төхрөмж компани нь таны тоног төхрөмжийн бэлэн байдал, оновчтой ашиглалтанд чиглэсэн бүхэл үйлчилгээг дэлхийн стандартын дагуу үзүүлнэ. Та тоног төхрөмжөө бидэнд даатгаг. Wagner-аз тоног төхрөмж компани.